Монгол Улсын Хурлын сонгуулийн 28 дугаар дорог. Сонгон хайрхан дүрэгт Монгол Ардын намаас нэр дэвшигч Улсын Хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Ним Усрын Учрал. Сонгон хайрхан жууда хүчээ нэгтгий багаран дэмжий. За. Шууд амжилттай хамт байгаа. Сошиалор энэ хүү лайвыг үзэж байгаа үзэгч та бүхэнд орой мэндийг хүргэе. За, ингээд 2020 оны Монгол Улсын Хурлын сонгуулийн ээлжид сонгуулийн 28 дугаар тойрог, Сонгоярхан дүрэг 28 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа. Улсын Хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, Уулуурхах хөндлөн төрийн сайд, Долгор сүрэмгийн сумын азар, Улсын Хурлын гишүүн, нэг бас Монголын залуучдын холбооны ерөнхийлөгч Ням Усрын Учрал, Монгол Ардын намын Баг Хурлын гишүүн, Төрөө Учрын Ануужин гэсэн гурван нэр дэвшигчийн ээлжид уулзалт яг одоо Сонгоярхан дүрэгийн 38 дугаар хороо буюу залуус хороолын талбайд эхэлж байна. За, 38 дугаар хороо хүмүүс бас хуучин байсан хороноос хуваагдаж шинээр ийм хороо. За, энэ залуус хороолын өнөөдрийн дунд талбайд Улсын Хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч доктор Ним Усрын Учрал үрэлж байна. Монгол Ардын намын баг Хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооны дэдийн ерөнхийлөгч Төрөө Учрын Ануужин гэсэн дүрэг бүнийг ашиглаж хөрсөлттэй тодорхой. Гэр энэ бас хууль шалгуулдаг улс төрч дипломатчдыг Монгол Ардын намын хүүхдүүдийн гадагш сонгон хайрч үлгээсэн. Ингээд цагдаагаар багтаж байна. За, дээрээс нь та бүхэн харж байгаа. Өнөөдөр хугацаанд хийж өдөр уулзалтанд оролцож байгаа нэг оролцогчид маань бүгдээ зорилт мөрийн хөтөлбөрөндөө одоо стандартаар танилцуулж байгаа 2 метрийн зайтай салбарт өнөөдөр уулзалтын эхлүүлж байна. Доктор Учрал таныг үрж байна. За, их мөндөд сонгоо алимчууд 18 дугаар хорооны иргэд залуус оролтынхондоо энэ өдрийн амар амгалан айлчилж мэдчилье. Манай орон сууц оролт бол нэг ялгаатай. Яг ингээ уулзалтанд ороогүй ч гэсэн ингээ балкон дээрээсээ цонхороо харддаг. Тэгээ залуус оролтынхон маань балкон дээрээсээ цонхороо харж сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Бодомчтой харж байгаа. Толгоогоо ямар их. За, ингээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. 2016 онд та бүхэндээ ажлынхаа хийж хэрэгжүүлэх мөрийн хөтөлбөрөөр танилцуулж та бүхнийхээ итгэлийг авч сонгогдсоноос хойш 4 жилийн хугацааг ардаа үлджээ. Та бүхэн маань одоо намайг залуу гэж болоогүй, туршлагагүй гэж чамлаагүй, их сайхан итгэж найдаж энэ залуу юм хийх байхдаа гэж их хурд хүмүүс олдгийг төлөөлөх эрхийг надад олгосонд сонгон хайрханчууд та бүхэндээ үргэлж баярлаж явдаг шүү гэдгийг бас энэ ташрамд илэрхийлэхийг хүсэж байна. Баярлалаа. 2016-аас 2020 онд манай төвөргөөс 6 тойргоос нийт 6 их хурлын гишүүн сонгогдож нэг баг болж ажилласны үр дүнд манай төвөрт 350 гаруй тэрбум төвөргийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажил хийгдсэн нь нийслэлийн хэмжээнд хамгийн өндөр буюу хамгийн их хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажил хийгдсэн дүүргээ тодорсон. Энэ бол манай гишүүдийн багийн хамтын ажиллагаа байсан юм аа гэдгийг би энэ ташрамд хэлхийг хүсэж байна. Тухайн үед миний сонгогдсон хороод бол энэ 18, 19, 23, 27, 29 гэсэн энэ хороод. Энэ хороод маань одоо 7 хороо болж өргөцсөн. Тухайн үед намайг одоо 23 дугаар хорооог, за 18 дугаар хорооог бас 2 хороо болгох хэрэгтэй. Энэ бол иргэд нь олон учраас төрийн үйлчилгээ хүн болгонд хүрч чадахгүй байна гэдэг ийм
санжийг гаргаж байсан. Ингээд бид нар энэ 5 хороого 7 хорооны бүтэц зохион байгуулалтаа болгосон. Үүнийг та бүхэн бол мэдчихэв. Ингээд өнөөдөр энэ 18 дугаар хороонд харьяалагддаг залуус хороолт дээр уулзалт хийж байна. Би өнгөрсөн 4 жилийн хугацаанд тойрогтой 75 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлыг хийлээ. Анх хурж ирээд та бүхэн мөрийн хөтөлбөрөөр танилцуулж байхад манай залуус хороолынхан гихтэл энэ 12 дугаар сургуульд очиж суралцдаг. Тийм үү? Тэгээд 12 дугаар сургууль бусад хороолын хүүхдүүд ирж суралцдаг. 62 дугаар сургууль гихтэл одоо бүр 23 дугаар хороо байл тэр манай одоо миний сонгогдсон хороо бол ганц л гэр хороолтой. Тэр гэр хороолоос ирж суралцдаг. Тэгээд бусад хороолоос ингээд энэ 62 дээр ачааллаад 12 дээр ачааллаад байсан учраас нийт 2 сургууль маань хоёулаа 3 ээлжтэй болцсон байсан. Ингээд оройны 4 цаг болоход хүүхдүүд ээлжээ солидог. Оройны 8 цаг болоход харанхуй хүчээр бүрэнхий үдэш одоо бага насны хүүхдүүд гэр лугаа харих гэж маш одоо тийм аюултай орчинд гэртээ хайрдаг, өвлийн хүүхдэн даардаг ийм байсан. Тэгээд би 3 ээлж, 2 ээлж шилжүүлэх ёстой гэдэг ихтгэл үнэмшил надад байсан. Тийм ч учраас одоо энэ ихтгэл үнэмшлийнхаа үндсэн дээр би өнгөрсөн хугацаанд өөрийнхөө тойрогт хамгийн их тулгамж хийсэн асуудлыг эренбилж байгаа шийдсэн. Эренбилж байгаа. Ингээд 62 дугаар сургууль 640 хүүхдийн суудалтай байсан болвол дахин 640 суудалтай өргөтгөл хийх ёстой гэдэг ани намайг одоо үүрэг даалгавар хэлбэл сонгогч надад өгсөн. Ингээд энэ ажлыг би хийнэ гэж амласныхаа дагуу 640 хүүхдийн сургуулийн өргөтгөлийг хийгээд одоо 62 дугаар сургууль 1300 хүүхдийн суудалтай сургууль болоход бэлэн болж байгаа. Ингээд хоёр ээлж хичээлт юм бол 2600 хүүхдийг хүлээж авнаа. 12 дугаар сургууль байна. 12 дугаар сургууль очиж суралцдаг байсан тэр хамран тойрох хорооных нь хүүхдүүд нь одоо 62-ийн өргөтгөл бий болоод 9 сарын 1-ээс болоод 62 руу шилжиж байна. 62 дугаар сургуулийн 3 ээлжинд ачаалтад байсан бараг 1200 хүүхдийн ачаалт буураад би тэр гэр хороолтын сургууль барина гэсэн. Дэд үтсийн асуудлыг шийдсэн, газрын асуудлыг шийдсэн 143 дугаар сургууль 23 дугаар хорооны хамбын овоон дээр баригдсан. Ингээд тэнд байсан хүүхдүүд тийшээ оцсон болсон 62-ийнхүү. Тэр 62, 23 дугаар хорооноос гэр хороолын уламжаар алхаад очиж суралцдаг байсан хүүхдүүд тэр хаяанда сургуультай ороод тэнд 640 хүүхдийн сургууль бий болсон. 3 дугаар асуудал. Нөгөө 62-т ч дахин ачаалал байсан, 12-т ч дахин ачаалал байсан хүүхдүүдийн ирээдүйн цогцлбарыг ачаалал байсан, ачааллыг бууруулад 29 дугаар ороо Москва хороолын 960 хүүхдэд сургуулийг барьсан. Одоо 9 сарын 1-нд ашиглалтанд орно. Ингээд манай залуус хороол 18 дугаар хорооныхан болов 2 ээлж бүрэн шилжээд 62, 12, 143, 153 дөрвөн сургуультай болчихжээ шүү дээ. Энэ бол том дэвшил. Ингээд 3 ээлж, 2 ээлж шилждэг. Шүний үчиг бүрэнхэд алхдаг байсан гэр ороолоор явдаг байсан хүүхдүүдийн гэрэлтүүлийн асуудлыг дүүргийн засаг даргын замгийн газар Австрийн зөвлөлд сонгон айхны бүтэн гэрэлтүүлчихсэн. Гэр хороолт өнөөдөр эрчим хүчний хүчлийн онолтын асуудал байдаг байсан. Нэг айл билетгээ асаахад нэг айл угаалгын машин асаадаг байсан. Хүчлийн онолт тулгаан тог байхгүй болсон. Сонгон айханд одоо. Энэ бол шийдэгцэн. Нийт 7 цэцэрлэгийг барьж байгуулсан. 9 сарын 1-нд 7 ашиглалтанд орох ёстой. Энэ 7 цэцэрлэг 6 нь улсын төсвөөр шийдэгцэн. Манай одоо энэ 155 дугаар цэцэрлэг, 55 дугаар цэцэрлэг. 55 дугаар цэцэрлэгийг нураагаад дахиж байсан. Та бүхэн мэдж байгаа тийм. Цэцэрлэгт хүүхдээ өгдөг болсон та нар 55 дугаар цэцэрлэг сайхан байрт болсон харсан уу? Энэ 55 дугаар цэцэрлэг байна. Одоо хувийн хэмжээл хүртэл барьсан сургуулийг нь аваад улсын төсөв шилжүүлээд тэр одоо жаргалан чөлөө тэр 19 дугаар хорооны цэцэрлэгийг бас ашиглалтанд өгсөн. 27 дээр 19 дээр дахиад цэцэрлэгүүд ашиглалтанд орж ирэв улсын төсөв. Дээрээс нь би өөрийнхөө 100% санхүүжил санаачилгаар яг энэ 19 дугаар хороон Тэмүүжингийн андууд гэж хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан цэцэрлэг байгуулсан. 87 хүүхдийг ямар ч үр төлбөр авахгүйгээр өөртөөс нь мөнгө авахгүйгээр 87 хүүхдийг би 3 жил энэ цэцэрлэгтээ авч сургаж хүмүүжүүлж байгаа. Сэргийн зас хүүхдгээ сайн ажиллаж байгаа. Хүүхдийн баяраа хийж, шинэ жилээ хийж, хүүхдүүдийн гар хөл нь хөдөлдөг болчлоо. Ойр зур юм ярьдаг болчлоо. Болооштой гэж эцэг их нь баярлж шээ. Ээжүүд хүүхдээ авчраад тэр хөгжлийн бэрхшээлтэй цэцэрлэг дээр хүүхдээ өгөөд өөрөө ажилтаа болж байгаа. 23 багш ажилтаа болсон. 143 дугаар сургууль ашиглалтанд орсон чинь 120 хүн ажилтаа болсон. Одоо энэ хоёр сургууль ашиглалтанд ороход дахиад 150 150 хүн ажилтаа болно.
Баян ушуунд гэхдээ өнөөдөр сумын газар сайдын тоор өдр ихэд одоо баг 5 сургууль. Тэгэхээр эдгээр сургуулиудыг аваад өчгөд нийтдээ сонгийн харин дүр 10 сургууль 24 цэцэрлэг ашиглалтанд орж. Үүний цаа нь ажлын байр нэмэгдэж. 10 сургуулийн ард багтаа 150 хүн ажиллаж байгаа. Тэгэхэд 1500 хүн ажилтаа болж байгаа. 1500 сургуульч шүү. Бид ганцхан шаардлага тавьж байгаа. Сонгийн хайрхны иргэн байх ёстой шүү. Авж байгаа багш чинь, авж байгаа үйлчлэгч чинь, авж байгаа тоглоуч чинь, авж байгаа жижүүрч чинь гэж хэлж байгаа. Ингээ 1500 цэцэрлэг тэгэхэд миний тойрог дээр байгаа 7 цэцэрлэг багтаа 50 хүн ажиллаж байгаа. Тэгтэл үүний чинь цаа дахиад 3-400 хүн ажилтаа болж цэцэрлэгт. Тэгэхээр бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлын цаанд дандаа ажлын байр үү. Айл гэрийн өрхийн амьдрал нуугдчихэд юм аа. Тэгэхээр энийг хийх гэж үтгсэн. Өнөөдөр миний тойрог дээр байгаа хамгийн том проблем асуудлыг би мэднэ. Энэ бол манай 5 шарын байрны дахин төлөвлөлт. Энэ ханы материалын хуучны 60 тонны барилгуудын дээврийн засвар, лифтний шинжилгээ, фасад нурлаа. Би энэ зовлон дундуур 4 жил таанартайгаа хамт тууллаа. Өнгөрсөн хугацаанд миний өмнө сонгогдсон 12-16 онд сонгогдож байсан гишүүдээс дээрэс нь 8-12 он, 4-8 он гэхэд яг энэ дээвэр дээр болоод өнөөдөр шиг ийм бидний 6 гишүүний баг бол ажиллаж байгаа хийгдэг юм байлээ. Яагаад вэ гэхээр нийтдээ энэ би өөрийнхөө 5 хороонд байгаа барилгуудаас нийт 26 дээврийн засварыг хийлгэсэн. 26 дээр. Эхнээс нь эрмэлж байгаа 1-р асуудал, 2-р асуудал эрмэлж байгаа хамгийн асуудалтай 26 дээврийн зас. 10 лифтийг шинчлэх тавьцаа. Тэгээ Москва энэ залуу сороолынх над хэлдэг. Манай энэ лифтийг анзаад гээд энэ байр 10 хэдэн он билээ? 13 тий. 2013 онд хувийн эвшил энэ байрыг барьсан. 13 онд. Гэтэл 13 онд шинээр хувийн эвшил энэ байрыг барьчаад дээврээс нь усмоочдөг. Лифт нэвтэрсэн. Ийм хариуцлагагүй хувийн компани байгаа болж. Тэгэхээр энэ компаниг засуулъя гэдэг дээврийг аваад чи засуулъя гэхээр 12 жил болсон лифтийг шинжилж засна. 12 жил болсон дээврийг шинжилж засахын тулд улсын төсөв суулгадаг. Гэтэл 13 онд хувийн компани хийсэн. Энэ компанийн нөхдүүдийг бүр дуудаж уурзаад алтан бичиг явуулаад энэ лифтээ засаа шин дээврийг янзлаач шахаж шаардаад байна. Тэгэхээр иргэд маань бол энэ хувийн компаниудад хариуцлагатай хандахын тулд ажиллах ёстой. Ингээд 26 хорооны 26 нийт байрны дээврийг засахыгаа шат шатаар ахиулж байна. Одоо 27 эрэмбэлцсэн бүгдийг өнгөрсөн хугацаанд 31 мянган иргэдийн санал авсан. 80% шийдвэрлсэн. 31 мянган хүний надад бараг талынх нь дуу хоолой албан цагт байгаа. 76.11.72.72 гэдэг лавлах утас ажилтдаг байсан. Миний ажлын алба. Үүний зарим нь мэдээ зарим мэддэггүй. Нэгийг даруул орон нутгийн асуудлыг яриараа. Хоёрыг дарах юм бол учирлын бие төлөөлөгчтэй холбогдоор шууд утсыг авдаг. Надруу залгсан иргэдийн маань дуу хоолой миний компьютер дээр одоо хүртэл байгаа. Би ингэж иргэх холбоотой ажиллая гэж хичээсэн 4 жил. Үнэхээр хүний хүс сэтгэлээр хандсан олон жилийн ажлыг 4 жил барах гэж зүтгэлээ. Зүтгэсэн шүү. 75 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт шийдвэрлэх гэж хичээлээ. Энэ бол эрхэм хүндэт сонгогчид надад итгэдэг сонгийн хайрханчууд Монгол ардын намд итгэдэг сонгогчдын маань итгэлийн хариу юм аа. Бид нар сэтгэл гаргаж ажилласан гэдгийг та нартай би өнөөдөр хэлье. Тийм ч учраас нүүр дүүрэн сэтгэл өөдрөг ирлээ. Та нар тэрэ дахиад одоо ажлаа өргөжлүүлээгээ. Хүн чинь өөрийнхөө тавиулсан замдаа хайртай байдаг. Одоо энэ манай энэ хорон дотор явж байгаа энэ махын төсийн артлын зам байна. Одоо тэр 1-р ороолоос орж ирдний зам, энэ хамбын овоо руу улаан удгаас хойш өсдөг зам. Одоо нөгөө нэг толготын зам. Тэгэхээр сүндөө олон нийт миний зөвхөн 5 хороонд 16 км замыг зассан шүү дээ. 16 км зам. Нэг зам км зам л бараг тэрүүн төмөргийн хөрөнгө оруулалттай байгаа байхгүй. Тэгэхээр энэ болгоныг үнэхээр нэг жижиг гэхгүй бүх асуудлыг шийдэх гэж дунд чинь готголдож ард түмнийхээ амьдрал дунд явсан ийм 4 жил ард өнгөрч байна. Хийсэн ажлаа үргэлжлүүлъя. Хийсэн ажлаа дуусгая. Барьсан сургуулиудаа бариад өгсөн юм чинь одоо энд нь чанаржуулъя гэж бодож байгаа. Та нар намайг учирд бол боловсролтой хүн юм, боловсролын төлөө анхаар гэж байнга хэлдэг. Тийм ч учраас би өнгөрсөн хугацаанд багшийн хөгжлийн хуулийг батлуулсан, залуучуудын хөгжлийн хуулийг батлуулсан. Монгол улс оюун санаагаа үнэлүүлж та бүхний ашигтай загвар, бүтээгдэхүүний загвар, зохиогчийн эрхийн гэрчилгээ, уран бүтээлч, инженерүүдийн бүтээлэг, эрдэмтэн судлаачдын шинжилгээ ухааны нээлтүүдийг, материалын бус баялагийг үнэлэх оюуны өмчийг эдийн засгийн хэрэгэлтэнд анх удаа оруулдаг хуулийг хийсэн.
мөнгө угаахын хууль, энэ арбитрийн хууль буюу шүүхэд олон маргаан дагуулж байдаг энэ босгыг багсгаж арбитрийн журмаар шийдэх асуудлыг төсвийн хуульд анхны сахилга бод хариуцлагыг нэмэгдүүлэх. Би анх их хурл сонгогдоод төсөвт ажлууд суулгасан чинь газрынх нь асуудал бүтдэггүй, газрынх нь мөнгө суулгаагүй гацсан. Тэгэхээр шин миний санаачсан төсвийн хуулийн дээр газар норм нормативыг барьдаг стандартыг мөрдүүлдэг төсвийн хуулийн дагуу 3 жил Монгол улс төсөв баталсан. Энэ төсвийн хуулийг хийсэн. Ингээд эдгээр хуулиудыг хийх бол би ирээдүйн хоочийн төлөө хийсэн. Өнөөдөр боловсруулалтын төлөө анхаар гэсэн учраас ийм сайхан сургуулийг барьцсан чинь гэр хорооллын бол барьцсан сургууль дээр орчин сургууль хэрэгждэг шиг, Америк сургууль хэрэгждэг шиг 10-20 мянган доллараар төлбөр төлөөд сурдаг хүүхдүүдийн авдаг боловсруулалтыг ажилхан түгээйдэ гэж бодоод Кембрижийн хөтөлбөрийг хэрэгжүүлэе гэж санаачлаад энэ 143-ыг барьж эхлэх цаг мөчтөө давхцуулж 20 багшийг бэлтгэсэн. Өөрөө би 17 он Англи яваад өөрийнхөө бас гадаа дотоод таньдаг мэддэг багш магш нарыгаа ашиглаад бас нэг ойр зуур ойлголцох хүний хувьд би чинь бас Англид очоод өөрийн хувийн харилцаагаараа улсаас шаардахгүйгээр Кембрижийн хөтөлбөрийг оруулж ирэх ихний босгуудын даваад 143 дугаар сургууль дээр 20 багшийг Кембрижийн ерхий сургагч багшийн сертификатыг нь хичээлийг нь заагаад олгоцсон. Одоо энэ 20 багш 9 сарын 1-ээс Кембрижийн сургалтыг явуулах бэлэн болсон. Энэ 143 дээр, 153 дээр, 62 дээр, 12 дээр, одоо Сумын Азар сайдын тойрог дээр байгаа баян хөшөөний сургуулиуд, өнөр бүсүүд дээр, цаашлаа бид нар бүх сургуулиуд дээр энэ Кембрижийн хөтөлбөрийг хэрэгжүүлнэ. Надад бол том амбиц байгаа. Сонгон хайрхан дүүргээс ирээдүйн шилдэг сор болсон сайхан сэхэднүүдийг төрүүлнэ. 1960-ад оны үед баригдсан хуучны геологчд, инженерүүд, хүнсчид, мах комбинатад ажиллаж исэн мундгууд, энэ зэвсэг төвчөнд ажиллаж исэн генералууд эндээс төрөн гас. Энэ сайхан буурлуудынхаа үр хүүхдүүдийг хүмүүжүүлж ирээдүйн шин цагт яг л одоо өвөө юм байх шиг аав ээжиг Монголын бас төрийг зөв зам руу хөтлөж байсан энэ одоо өвөө эмээний шиг боломжийг нь бид нэр олгож байна. Надад бол сонгон хайрхны баян хөшөөнаас яагаад энэ сонгон хайрхны энэ хамбын овооноос Монголын ирээдүйн ерөнхийлөгч төрж болдгоо мэй гэсэн амбиц байгаа шүү. Энэ үйл хэрэгт би оролцсноо. Тийм учраас энэ удаа багаараа би та бүхэнтэйгээ одоо уулзч байгаа та сэтгэл тэнэгэр байна. Нэг л хүн энэ таван хорооны асуудлыг өнгөрсөн 4 жил хариуцаж та нар надтай л уулздаг байсан. Та нар бидний нийслэлд сонгогдсон төлөөлөгчнөр бол би бол сайн ажилласан гэж хэлж чадахгүй. Би бол нийслэлийн төлөөлөгчийн ажлыг дүүргийн төлөөлөгч нартайгаа хамтраад сөөхийн дарганы ажлыг өнгөрсөн 4 жил бас харсан гүйцэтгэлээ шүү. Сөөхийн дарганы хийг ажиллаж надтай хавсарлаа шүү. Яагаад гэхээр манай гадаа ингээд байна, тэнд ингээд байна, тэнд замд ингээд байна, тэнд гэрэлтүүлэг байхгүй. Бүх асуудлыг манай сонгон хайрхан дүүргийн засаг даргын хамгийн газар энэ дүүргийн хурлын төлөөлөгч төр хорон дарга нар энэ манай бүх хүмүүс сэтгэл гаргаж хамтарч ажилласан үүдүнд бас тодорхой үүдүнд дэвшлүүлэл болсон. Гэхдээ нэг өргөс авчихж байгаа юм шиг бүх асуудал шийдэж чадахгүй. Гэхдээ энэ удаа том тойрог болчлоо. Өнөөдөр Сумын Азар сайдын тойрог дээр баян хөшөө бүс 80 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн байна. Баян хөшөө бүс. Тэгэхээр энэ баян хөшөө бүсэд хийгдсэн шиг ийм ажлууд манай чигт өстой, манай хийгдсэн шиг ажлууд баян хөшөө чигт өстой. Гарамжуу гишүүний тойрог дээр бас хоёр сургууль хоёр цэцэрлэг гэхэл ингээд ажлууд хийгдсэн байна. Гарамжуу гишүүний тойрог дээр миний хийж байгаа шиг ажлууд бас хийгдэх ёстой боيو. Өнөр бүс, төвийн бүс, баян хөшөө бүс ингээд хамруулсан 26 хороо хамруулсан ийм том тойрог дээр манай намаас одоо бид гурав нэр дэвшж өрсөлдөхөөр ирлээ. Манай одоо Сумын Азар сайд бол хотын намын хороог өдөрч байгаа. Монгол улсын эдийн засгийн тулгуур салбарыг ганц одоо энэ эдийн засгийг авч явж байгаа уулуурхаан бүтээгдэхүүнээс 88% нь хамааралтай эдийн засагт манай энэ том салбарыг авч явж байгаа хотын намын хорооны дарга маа надтай хамтар дэвшиж байгаа би аяруух баяртай байна. Ягаад гэхээр энэ хүн чинь маш их бүтээж санаачлагтай хөдөлмөрч нэг аврах хүний замрагтай. Тэр би бас нэг авраг ахыгаа манай нэг хэдэн дээвэр дээр хамт зовно гэдэгт би баярлалаа. Тэгэхээр та нартайгаа хамтраад одоо за одоо Сумын сайда манай баяу та баяу 5 сарын хэдэн дээвэр 27 28 дээвэр нөгөө залуу сороолны чинь лифтний асуудал гэх ингээд бид хамтдаа зовно. Дээрээс энэ жижиг сажиг ингээд бүр эрэгтэй хүн харж чадахгүй ажлууд энэ зөндөө байдаг байна. Тэр эмэгтэй хүн чинь бол маш тийм хөдөлмөрч нарийн зүйлүүдийг харж чаддаг эрэгтэй илүү ойртож ажиллаж чаддаг. Ялангуяа энэ одоо өндөр боловсрол эзэмшсэн эрүүл мэндийн салбарын хөгжүүлэлт ихтгэл үнэмшилтэй байгаа энэ олон хил устай энэ өндөр боловсролтой нэр дэвшиж ануужин гэж одоо энэ бүсгүүтэй хамтдаа ирсэндээ би болоо айгуу сэтгэл өөдрөг байна. Одоо гурван
гишүүнийг та бүхэн одоо шахаж шаардах боломжтой болгоо шүү дээ тий. Тэгэхээр бид гур бол одоо багаараа энэ ажлуудыг өргөжлүүлнэ. Монгол ардын намын мөрийн хөтөлбөр хөгжлийн гэрээ гэж байна. Учир нь өнгөрсөн хугацаанд 10% төслийн ажлын хэсгийг ахаж ажлын хэсгийн гишүүнээр 30% төсөлдөр ажиллаж өнгөрсөн хугацаанд 16 парламентийн бүлгийн гишүүнээр ажиллаж олон улсын парламентийн холбооны удирдах зөвлөлд 4 жилийн хугацаанд сонгогдлоо. Энэ хугацаанд миний ажилласан хуулийн төслүүд хэрэгжилтэд хараад хүлээж чинь зарим нь хэрэгжээ хэлсэн. Багшийн хууль байна. Багшийн хуулийг батлан гаргасны дараа би төрийн албаны хуульд нэг санаачлал оруулсан. Багш, эмч, төрийн үйлчилгээний бүх албан хаагчдад 36 сарын нөө цалинтай дүүжгүй хэмжээний нөхөн олгор олгодож тэтгэврт гарсны дараа тэр удаан жилийн нэмэгдлийг олгодог зохицуултуудыг төрийн албаны хуульд болоод багшийн хуульд хийж өгсөн. 128,000 төрийн алт үйлчилгээний албан хаагч удаан жилийн нэмэгдлээ аваад баярлж байгаа. Энэ ажил хийгдсэн. Багшийн хуулийг таарав. Багш нар анх удаа 2 удаа цалин нэмсэн. Цалин тэтгэвэр тэтгэмж хүүхдийн мөнгө 2014 оноос нэг ч удаа өсөөгүй байсан. Монгол ардын намын засгийн газрын үүд энэ өсөлт хийгдсэн. Багш нар их хурл зохион байгуулсан. Багш нар бүгд нь лаптоп тараасан шүү дээ. Цэцэрлэгийн багш нар багш нарын хуулиар туслах багшийн оронтойг бий болгосон. Багш мэрэгчлийг тэргүүлэх мэрэгчлийн ихний тав тавьсан. Багшийн сургуульд одоо маш олон хөнгөлтүүдийг эдгүүлж байгаа. Гадаад топцуу сургууль явахад багш мэрэгчлийг сонгох юм бол хамгийн их боломжтой болсон энэ хууль. Залуучуудын хуулийг дагаад дарааны бизнесийг дэмжих залуучуудын төвүүд 2-2 хүнтэй 4 хүнтэй ажиллаж байгаа. Одоо хууль нь залуучдын хөгжлийг дэмжих төв ордон байгуулах гэсэн. Энэ төвүүдөд дамжуулаад гарааны бизнесийг дэмжих ихний 5 жил мэдээллийн технологийн компаниудыг татвараас чөлөөлөх инновацийн хуулийн дагалт нэмэлт өөрчлөлтүүд Монгол улсын мэдээллийн технологийн салбарын эдийн засгийн чөлөөт бүс болгох ажлыг засгийн газрын сая хурлаааны тэмдэглэлээр миний санаачилсан инновацийн хуулийн хэрэгжилтийн дагуулаа гаргацсан. Тэгэхээр эдгээр хуулиуд маань хэрэгжих ёстой. Хэрэгжих ёстой. Сая чуулган дуусахын өмнө та бүхэн сайн мэдж байгаа. Тэтгэврийн хуулийг өргөн байсан. Сонссон баг те. Би тэтгэврийн хуулийг өргөн байсан. Тэтгэврийн санг байгуулъя гэж. Одоо Сумын Базар сайдын санаачилгаар баялагын сангийн хууль хэрэгцүүлэн зохицуулт хийгдээд дууссан. Намрын чуулган нар баялагын сангийн энэ хуулийг оруулах ёстой. Тэтгэврийн хуулийг батлах ёстой. 3.2 сая эзэнтэй тэтгэврийн санг монголчуудтайгаа би хамтарч байгуул миний ирээдүйн 10 жилийн улс төр бол үүнд зориулагдана гэж би бодож байна. Энэ бол 3.2 сая хүн бүгдээрээ ажил хийж байгаа бол нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа. Тэр шимтгэл хаашаа орж байгааг бид нар мэдтгүү, тийм үү? Тэр сар болгон төлж байгаа 24% савнд асгаж байгаа юм шиг урсаад байдаг. Гэтэл энэ хөрөвдлөгч байгаа мөнгө хамгийн бага цалинтай ажил хийж байгаа хүн 30 жил хөрөвдлүүлэхэд багада 80 сая төгрөгийг хөрөвдлүүлсэн байдаг. Гэтэл таны сар болгон төлөд байгаа тэр шимтгэлийн чинь мөнгийг банкнд аваач хийгээд хадгаламжийн хүүний 13-15-ыг бодуулаад дундаас нь амиа одоо авч явж байгаа банкуд олон болсон. Банкнда барьцаал ихчлээ шүү. Тэгэхээр таны хөрөвдлүүлж байгаа мөнгийг бид нар банкнд хадгалж байгаа юм шиг хүүлнэ. Энэ бол Сингапур Лайту Унгарын жишээ. Энийг явж үзээд туршлага судлаад нам харгалзахгүй бүгдийг нь оруулаад одоо би сөрөг хүчний намууд төртл хилээд байгаа. Та нар одоо энэ тэтгэврийн шинжилт ба нам харгалзахгүй ажил. Ерөнхий сайдар ажиллаж исэн одоо амар жаргал ах энэ дээр сэтгэл гаргаж дэмжиж оролцсон. Наран туяа гишүүн оролцсон. Энд чинь арай мэдлэг боловсролтой эрүүл саруул хүмүүс чинь энэ нам харгалзах ус төргүй ороод ирж байгаа. Тэгээ энэ тэтгэврийн 3.2 сая хүний эзэмшилтэд тэтгэврийн санг байгуулаад үзэхэд 17% шимтгэлийг тэтгэвртээ та төлдөг. Тэр төлж байгаа шимтгэлийг чинь сар болгон үржүүлэхэд жишээ 800 мянган төгрөгийн цалинтай хүн сар болгон 17% тэтгэвртээ төлөхөд 135 мянган төгрөгийг төлж байгаа. 135 мянган төгрөгийг 10 сар төлөхөд сая 350 мянган төгрөг. Сая 500 мянган орчим төгрөг 12 сар хөрөвдлөгдөж байгаа. Энэ хөрөвдлөгдсөн мөнгө хадгаламжийн хүүгийн 13-аас 15 шиг хүүлэгдэх ёстой. Ингэж хүүлэгдэж чадвал 800 мянган цалинтай хүн 800 сая төгрөгийг хөрөвдлүүлэх юм байл. Энэ мөнгийг бид биш тэд аваад байгаа юм байл. Тэд гэдэг нь зарим улс төрчид өөрөө банк байгуулаад тэндээ аваачиж хүүлээд байгаа юм байна. Тэгэхээр энэ хөтөлбөр нийгэм хамгааллын салбарыг ингэж хайр найргүй удирдсаны гор одоо гараад байгаа юм аа. Тэгэхээр бид нар одоо яах ч вэ гэхэд тэр 17% шимтгэлийг ингээд хүүлэх юм бол 800 үлдэх юм бол 17% 4% нь хувийн тэтгэврийн санд шилжүүлэхэд 800-ын цалинтай 230 сая төгрөг хөрөвдүүлж байгаа. Миний хувьдаар бол 230 сая төгрөгийг ихний байдлаар шийдэж байгаа.
17% 4% сог гэж байгаа. Авч байгаа тэтгэврийн хав. Хувийн тэтгэврийн сан. Тэгэх юм бол 13% ботход 230 сая төгрөг үлдэнэ. 230 сая төгрөгийг эрүүл мэндийн үйлчлэгээд шууд авч болно. Үр хөвгөдтэй өглөөж болно. Энэ бол Сингапурын туршлага. А ингээд эхлэхээр энэ салхитын мөнгөний орд гэдэг шиг лиценз одоо энэ орд гасруудыг эдийн засгийн хэрэгэлтэнд оруулахад тэр баялагын сангууд тэр хайгуул хийхтэй ч гэх юм уу хөрөнгө оруулалт хийхтэй хэд хандах вэ гэхээр 30 гэр бүлгээд байгаа хэдэн олигархуудад хандахгүй хэн хандах вэ гэхээр тэтгэврийн сандаа хандана. Тэтгэврийн сандаа хандах нь тэтгэврийн сан хөрөнгө оруулалт хийх хөрөнгө оруулалтын цаана хэн эзэн байх вэ гэхээр Монголын ард түмэн шинтгэл төлж байгаа хүн болгон бай. Ингээд баялагтаа Монгол хүн эзэн болох тогтолцоо бол энэ мөнөөсөө мөн. Энэ шийдлийг нь хийж хэрэгжүүлээд хуулийн өргөн барьсан. Одоо энэ баялагын сангийн хуулийг тэтгэврийн хуулийг явуулах чинь. Дээрээс нь хуримтлалын нэгдсэн тогтолцоо бий болгоно гэж байгаа. Энэ бүрийн хөтөлбөр дээр байна. Эрүүл мэндийн даатгал, тэтгэврийн даатгал, нийгмийн даатгал. Дээрээс нь нийтийн орон сууц, нийслэлийн орон сууц, түрээсийн орон сууцыг нийлүүлээд үндэсний орон сууцны корпорац байгуулаад бага өртөгтэй хямд орон сууц 80,000, түрээсийн орон сууц 20,000, залуу гэр бүлийг дэмжих орон сууц 20,000 барьж байгуулах нийт 150,000 орон сууцыг бий болгох хөтөлбөрийг Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр суулгасан. Энэ юу юм бэ гэхээр үндэсний орон сууцуудыг хөрөнгөжүүлэх буюу үйл хөдлөлийг хөрөнгө оруулах субъект нь тэтгэврийн сан болчихно. Тэтгэврийн сан баялагын санд болоод орон сууцд хөрөнгө оруулдаг. Эцсийн юм байх уу гэхээр гэрээ байгуулаад улсад ажиллаж байгаа бол нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа бол иргэд төр хоёр, иргэд хувийн компани хоёр хоорондоо гэрээ байгуулчихад шимтгэл төлж байгаа бол түрээсийн урьдчилгаа байхгүйгээр орон сууцд орох энэ боломжийг энэ хуулиар хийгээд өгсөн. Энэ хуулиудыг намрын чуулганаар оруулж батлуулах гэж байгаа юм байна. Намаг 3 сарын өмнө чи энэ ажлыг хий гэсэн. Би судалсан, суулсан, цаг гаргасан, сэтгэл гаргасан, туршлаг судалсан, бүгдийг нь оруулсан. Ингээд цаг дууссан. 4 жилийн хугацаанд бол 10 хуулийн төслийн ажлын хэсгийг ахад санаачилж батлуулснараа их хурлын гишүүд доктор бол би бол 7-р байранд явж байгаа юм. Тэгэхээр ийм завгүй өдрөд өнгөрсөн гэдгийг би хэлэх гээд байна. Тэгэхээр миний хамгийн дотны сонгоо хайрхамчудаа, миний одоо дэмжигч, намайг хайрладаг ахмадуудаа, азаа буурлуудаа, ах эгч нараа, анд найзуудаа, надад шийдэл байгаа учраас та нарынхаа нүрийг харах нүур байгаа учраас, итгэл байгаа учраас нүур дүүрэн би та нар дээр буцаад ирлээ. Та нар маань намайг дэмжиж надад дахиад цаг хугацаа олгох юм бол намрын чуулганаар сумын сайдтаа, одоо Ануучин, сумын баазар, Учил гэдэг 3 хүн энэ хөрөнгөлийн тогтолцоо хийж хэрэгжүүлэхэд хамтарч ажиллана. Дээрээс нь Монгол Улсын ерөнхий сайд засгийн газрын тэргүүн хөрөлсөх даргаийнхаа бодлого үйл ажиллагаа хэрэгжүүлнэ. Гэдгээр хэлье. Өнөөдөр энэ орны шударга ёсны тэмцлүүдийн төрдөө авсан салхитын, насхтын, монроосын эрдэнтийн 49% төрдөө авсан болоод энийг иргэдтэй тэгш хөтлөмжтэйгээр хуваарлах, үндсэн хуулинд заасан баялагын сангийн менежментийг зөв зохион байгуулах, засгийн газрын явуулж байгаа энэ шударга ёсны тэмцлийг үргэлжлүүлэх, нефтийн үйлдвэрийг дуусгах, дотоодосоо хүнсээ авах, энэ олон одоо хөшөлтийн хөндөний нисэх буудал муудал гэдэг олон төслүүдийг хэрэгжүүлэхэд засгийн газрынхаа тэргүүнийг Монгол Улсын ерөнхий сайдынхаа дахиж үргэлжлүүлэн ажиллуулахад бид гурав төгж байгаа нэг санал болгон том хүч нэмнэ гэдгийг та нарт би хэлхийг хүсэж байна. Энэ удаагийн сонгууль бол дараагийн ерөнхий сайд ухнаагийн хүрэлцэг байхгүй эсвэл гэдгийг шийдэх сонгууль аа. Би хүрэлцэг дараагийн шатар сайд байхад нь дэрэгдэн би зөвлөгөөр нь ажилладаг байсан. Би тэр хүний шулуун шудраг альва тууштай зан хүндэлж ирхмэлж тэр хүнээс суралцаж ирсэн учраас надад тэр хүн тус болох сумын газар сайд засгийн газрын гишүүнийх нь хувьд тусдсан болох бид урамд энэ засгийн газрын үйл ажиллагаанд шударга ёсны тэмцэлд хүч нэмэх шаардлага байгаа учраас энд итгэл дүүрэн зогсож байна. Эрхэм хүндэт сонгогчид та бүхэн маань дэмжлэг үзүүлнэ гэдэгт би эргэлзэхгүй байна. Эрх холбоотой энгийн даруйхан эрч хүчтэй сайхан ажиллах олон жилүүд бид бүхний өмнө байна. Сонгоо хайрханчууд та нартаа маш их баярлалаа. Баярлж өгдөг шүү. Та нарынхаа гэр бүл төрүүлэг сайн сайхан бүхний хүсэн ерөөё. Монгол улсынхаа төлөө хүчээр нэгдэг яа. За баярлалаа. Сонгоо хайрханчуудын Улаанбаатарчуудын нэг том зовлон. Тэр тусмаа сонгоо хайрханчууд бол илүү их мэдэрсэндээ
яг одоо энэ талтайгаа төв цэвэрлэг байгууламжийн үнэрийн асуудал байсан тийм. За энэний үнэр одоо ямархуу байгаа? Айгүй шүү. Энэний барилгын ажил эхэлсэн. Одоо ингээ эрэг 2 жил бүрэн баригдаад дуусах юм билээ. Ингийн бол одоо ямарч үнэргүй болох юм хэрэгтэй. За өнгөрсөн өвөл утааны асуудал 50% буурсан гэдэгтэй монголчууд бүгдээрээ санал нийлэх байха. Үнэн үү? За энэ очих юм бол бас утааны зовлон бүгдээрээ л мэдэх болсон. Сайжруулсан шахмал түншлэх 2 дахь үйлдвэр налайхад баригдаад эхэлсэн. Энэ үйлдвэр ингээд баригдаад ашиглалтанд ороод энэ төлөвлөлтийн дагуу ингээд ажиллаа явахад Улаанбаатар хот эрх өвөл утаага 70-80% бодтой бууруулахын эрдэмтэд тооцоос хэлгээр байгаа. Тийм учраас нийс Улаанбаатар хот бол ингээд 2-3-4 жилийн дотор утаанаас бүрэн салсан эко хот болсноо олон улсад нүүр барган зарлах тийм сайхан ирээдүй бидний өмнө байгаа гэх. Би бас хүнийхээ хувьд итгэж байгаа шүү. За одоо та бүхний өмнө Улсын хурлын сонгуулийн 28-р тойрог нэр дэвшигч Монгол Ардын намын банк хурлын гишүүн нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбооны дэд ерөнхийлөгч Хүрв Очрийн Ануж өнгөрж байна. За та бүхнийхээ арай амгалан айлтгая. Энд маш их хүүхдүүд байна. Энд Монголын ирээдүй маш олноро байна. Тийм учраас үнэхээр хүчээр нэгтгэх хэрэгтэй юм байна гэж төрүүнээс хойш ерөөсөө минутын завсаргуул бодцсуулаа. Бид үнэхээр хүчээр нэгтгэх хэрэгтэй. Би яагаад энэ багт өнөөдөр хүчээр нэгтгэж Монгол Ардын намаас илгээгдэж нэр дэвшж байна вэ гэхээр хэлхэн зүг баг гэж бодож байна. Би дөрөв хүүхэдтэй ээжээ удахгүй одонгоо авах ёстой. Гэхдээ энэ өвчин цар тахлаас болоод бас одон маань хүлээгдээд байна. Дөрөв хүүхдээ эгэлж хийвэ. Ер нь ижил хүний зовлон гэдэг хаач хийжтэй дүүрэг, сум, хороо, баг нийслэл гихгүй хаач хийжл ээж хүн хүүхэд өвдөхөд яаж шаналдаг? Хүүхэд өвдөө тэмдэж явхад яа гаргаа мэдхгүй тэмцдэг. Үр хүүхдээ нэг хүний дайтаа сургууль сурахчмаар байдаг. Нэг айтаахан юм амруун хийчмээр байдаг. Аав ээжигээ нөгөө талдаа асарчмаар байдаг. Ир нөхрөө нэг айтаахан байлгачмаар байдаг. Бүсгүй хүний зовлон эв ичлээ. Энэ бүхнийг би маш сайн мэднэ. Биеэрээ туулж явна. Өнгөрсөн 19 он хүртэл 20 он хүртэл утааны асуудал ямар байваа? Яасан хэцүү байваа? Та бид бүгд мэдж байгаа. Үр хүүхэд давхар давхраараа өвдөв. Ханиад нь хатгаа болоод хатгаан цаашаа өгдөрхөд бид ойр орчмын дүүргийн эмнэлэг рүү л явдаг. Дүүргийн эмнэлэг нь ямар ч хүртээмжгүй болчоод хаачгаа бид мэдэхгүй л болдог. Энэ бүхний том шалтгаан бол утаа байсан гэдгийг та бүхэн мэдж байгаа. Энэ удаа аж хөрсөг даргын ахалсан засгийн газар утааны асуудлыг 50% шийдлээ. Энэ бол нийслэлчүүд бидэнд тэр дундаа ижээ бид нарын нуруу тэнгид гэсэн том ажил яахын аргагүй мөө. Хүүхдүүд өнгөрсөн өвөл бол бүр тийм мундаг байгаагүй ч гэсэн өмнөхөө бодвол бас хамаагүй дээр. Монгол хүмүүс нэг метр тутам бие биенийгээ харж ямарч байсан өвлийг давсан шүү гэдгийг хэлэх гэж байгаа юм аа. Тэгэхээр энэ засгийн газрын энэхүү ажлыг бодит ажил болгож хөрсөн дээр яг хүнд хэрэгжихт нь хамгийн чухал хүнд даацыг өөрсөн хүн болвол ямар ч арга байхгүй энэ уул уурхай хүнд үйлдвэрийн яамны сайд сумын озер сайд байсан юм аа. Тэгэхээр энэ хүн бас өнөөдөр энэ 28-р тойргоос та бүхний сандыг авах гэж бас улсын их хурлд үзэл бодлоо урагшлуулан ирж бүд би бас баяртай байгаамаа. Энэ багт хүчээ нэгдэх ёстой эхний шалтгааныг би ингэж тайлбарламаар байгаа. Дараагийн нэг зүйл бол та бүхэн улсын их хурлын гишүүн учирлыг илгээсэн 4 жилийн өмнө улсын их хурлд насаар хамгийн бага хэрнээ Ахмадын ачийг санаж тиймээ тэтгэврийн шинжилтийг ер нь тэтгэврийн шинжилтик хэрэгтэй тоо өсөх яах вэ? Наадах чи инфляцаа дагаад тэгээд юунд ч хүрхээ байцдаг. Тэгэхээр тэтгэврийн шинжилтийг өндөр суурайг нь эхлүүлэх ёстой гэж ярьсан атлаа хинч хийгээгүй юм зүйлийг бодвол учир гишүүн өнөөдөр Улсын их хурлд сүүлийн 3 сар ажиллаад өргөн байхад бэлэн болгочлоо. Энэ бол маш том ялалтаа. Энд бас нөгөө талдаа та бүхний мэрэгэн сонголт байсан юм аа. Бид зөвийн төлөө хүчээр нэгтгэх үнэхээр хэрэгтэй байна. Энд байгаа хүмүүс магадгүй зарим нь намайг Монгол тулхтны зөв ирхмээр мэдж таних байж магадгүй. Сэтгүүлч хүн хэрэгтэй хэрэггүй сэтгүүлчд Монгол хэрэггүй л гэнэ. Өнөөдөр цар тахлын энэ аюулт байдлыг сэтгүүлч эмэгтэйл бас хушуучилж манлайлаад дэлхийд монголчууд гэдэг чинь бас сүрхий ард түмэн юм гэдгийг таниулаад бас харуулсан шүү. Тэгэхээр бас хүний мэрэгжил инээ тирэ гэхээсээ илүүтэй
тухайн хүний ард түмнээ гэсэн сэтгэл зохион байгуулах чадвар ард түмний амьдралыг мэддэг игэл ухаан бас явж явж төр түмнээ төшин шүү гэсэн ийм бодолтой байт юм аа. Би та бүхэнд бас өөрийнхөө мэрэгчлийг давчгаа хэлээ. Та бүхэнд материал маань сэтгүүл маань очисон учраас би олныг уншихгүй. Би өөрөө дипломатч, олон улсын эрхчүүч, ийм мэрэгчлээ эмгтээ. Дипломат гэхээр хүнээс их хол сонсогдоод идэг. Дипломат мэрэгчл гэхээр монголчууд бид чинь ер нь энэ хилээ даваад гарахаараа өөр улсын орно гадаадд төлөөлдөг ийм л хүмүүс шүү дээ. Эх орныхоо нэр нүүр болоод явдаг ийм л учиртай хүмүүс. Гэтэл өнөөдөр амьдралын эрхээр гадаадд ажиллаж байгаа монголчууд маань монголынхаа нэрийг унагдгүй. Харин тэр дипломат гэдэг тэр эрхийг аваад явж байгаа хүмүүс маань өнөөдөр ямар байдалтай байгаад байна вэ? Монголыг өнөөдөр монголын нэр хүндийг ямар байдалтай авч явж байна вэ? Энэ үнэхээр том асуудал болчиход байна. Улсын хурл цууд эцсэд итгүүртэй гарах газар нь гадаад алба болчиход байна. Тэгэхээр би мэрэгчлийн хүний хувьд энэ албыг бас шинжлэх гэсэн надад чин эрмэлзэл байна. Мэрэгчлийн үүднээсээ бас дэлхийд үнэлэгдэх монгол хүний үн цэнийг нэмэгдүүлэх юмсан төрийн бодлоор гэсэн бас надад бодол байна. Дээр нь би бас эрхчүүч хүн хуулиар мэрэгсээ Япон улсад магистрийн зэргээ хамгаалсан. Улсын хурлд очих гэж хүн хууль гадарлах байтугай хууль бичиж чаддаг байх хэрэгтэй юу? Энэ олон гишүүд суугаад яагаад ихэнх нь хууль өргөн байдгүй юм бэ гэхэд тэр хууль бичих дөрөө ивэ олохгүй бага бүрдүүлж бас чадахгүй байна. Тэгэхээр яавал та бүхний амьдрал хурдан өөрчлөгддөг юм бэ? Бидэнд яриад байгаа энэ зүйлүүд яавал хурдан биелэлтэй болдөг юм бэ гэхэд ерөөсөө энэ асуудлуудыг мөн чанарын ойлголт хууль бий болгох. Хуулийн хүрээнд шийдүүлж байж энэ маань өөрөө том болж хэрэгждэг юм шүү дээ. Энэ гэж байж өөрөө улсын бодлого айл өрх бүрт орж хэрэгждэгээр бидний хэлчихэж байгаа. Тэнд очоод хууль гадралдаг байж хэрхэвч болохгүй. Тэгэхээр Монгол төрийн босго болвол өндөр байх ёстой гэж бодож байгаа. Дараагийн нэг зүйл байна. Энэгээр дүүрэн энэ иви жаахан жижигхэн үрс байна. Эднэр маань нэг чанартай хоол иддэг болчих хэрэгтэй байна. Чанартай хоол. Үүнийг Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртө оруулсан буюу үдийн цай хөтөлбөрт цэцэрлэг яйслийн хоол хүнсэнд ногдох зардлыг хоёр дахин нэмэгдүүлнэ гэж маш нарийн заачсан байгаа. Хоол хүнсэнд ногдох зардлыг нэмэгдүүлэх юм бол бид чанарын асуудлыг ярих ийм боломжтой болно. Сургууль цэцэрлэгийн хоолыг сайн болгох хэрэгтэй байна. Өгч байгаа бол өгсөн шиг хоол хүнд бас өгчих хэрэгтэй байна. Гэх мэт олон өөрчлөлт олон хийж чадах ажил бас надад байна гэдгийг би та бүхэнд хэлгэсэн юм аа. Ер нь сонгуулийн тогтолцоог бас та бүхэн минь нэг тунгаагаад бодоод үзээрэй. Сонгуулийн энэ удаагийн тогтолцоо энэ бол ерөнхий сайдаа сонгодог ийм сонгуул болж байгаа юм шүү. Ерөнхий сайдыг сонгох сонголт юм. Алдаа оноогүй улс төр гэж байдгүй. Харин өнгөрсөн жил танд оноо нэх байв уу, алдаа нэх байв уу? Таны амьдрал яаж тусав гэдгийг бодитоор нь жинлж үзээд ингээд та бүхэн минь улс төрийнхөө сонголтыг хийх ёстой юм шүү. Гой сайхан юм ярьсан ганцаараа бүгдийг өөрчилчихвэл ер нь бас сайхан сэтгэлтэй олон нийт дэвшигчд байгаа. Би үгүйсэхгүй. Гэхдээ хэлж бүгэ, бичиж бүгэ, танд таниулж байгаа үүлийг хэн дэмжих юм бэ? Очихоор нь хамтдаа нийлээд гүйцэтгэх баг байгаа мүү гэдгийг л шинжиж нэг үзээрэй. Улсын хурлд олон сайхан бие даагч гарсан. Олон сэтгэлтэй хүмүүс гарсан. Би ганцаараа шуугулнаа гэд ордог. Эргэж гараад ирэхдээ за багхгүй бол бүтдгүй байна. Би намд орчлоо гэж гараад ирдэг. Бодит байдал бол энэ шүү хүмүүсээ залуучуудаа. Тэгэхээр бас энэ сонгуулийн тогтолцоогоо тийм ээ энэ улс төрийн тогтолцоогоо парламентийн тогтолцоогоо маш сайн ойлгож хэн нөхөд вэ? Хэн ганцаараа яваагүй вэ? Хиний үзэл бодлыг хэрэгжүүлэгч баг нь байна. Дэмжигч нь байна гэдгийг гол шалгуураа болгож мэдэн оюундаа тунгаагаарай гэдгийг би та бүхэндээ ахин уриалъя. Бид юунд хүчээ нэгдэх ёстой вэ гэхээр бидний тойрог түүлдэж байгаа энэ Монгол иргэдийн ирээдүйн төлөө хүчээ нэгдэх ёстой юм шүү. Бид маань нэг алдаатан улс шиг улсад амьдарчмаар байгаа. Өнөөдөр бидний хоолоог болгож сэтгэлийг өвдөж байгаа энэ зүйл бол эднийг том болцсон байх үед, эднийг сонгуул өгөх насандаа хүрсэн байх үед өөрчлөгдсөн байх ёстой шүү. Ийм учраас олигтойхон шиг зараалуудаа төр дэлгээгээрээ бидгийг би та бүхнээсээ уриалах байна. Баярлалаа та бүхэнд. За.
Зия цагаа болно гэж биш. Арай. Богны 38 дугаар хорооны нутаг дэвсэлт болон залуус орон банкудаас ирж ирэх дөрөнтөө суудж байгаа. Тэгээ өнөөдөр Бүрхлийн сонгуулийн ээлжид одоо компанид ажиллав. Сууль ёсны дагуу албан ёсоор үргэлжлэн явж байна. Тэгээ хорооныхоо нийт хэрэг бас 20 мянган төгрөгийн болцоо залуус байна. Бүхэл хөдөлгөөн байна. Тэгээ та бүхний сонсё. Би ярил айгүй цаг яг. Надад ярих юм бол салбарын хэмжээг бол одоо тогломж байгаа ярих ёстой маш олон асуудал байна. Нүүрсний салбар, зээс, за үйлдвэрлэл, эрдэн том болоо төслүүд, төмөр зам, газрын тос, шатуу. За тэгээд улсын эдийн засаг, валютын нөөц, орлого, их үсрүүд маш олон юм байна. Тэгэхээр гишүүд одоо өөрсдийнхөө сонгогдсон тоорогтой хийсэн ажлуудаа ярьж байна. Батлуулсан хуулиудаа ярьж байна. Баянуршуу тоорог, баянуршууны одоо 73-р тоорог, сонгоо архан дүүргийн 73-р тоорог их хурлын 8, 10, 11, 28, 21 гэсэн 5 хороон дээр өнгөрсөн 4 жилийн хугацаанд бас ажилласан байгаа. Тэгээд бүрэн уучлал гэж хүмүүс тодорхой илчлээ. 82 тэрбум төгрөгийн хөрөнгөөр хэвлэж 5 улс сургуульд 5 төсөлдөг баянуршууд бүсэд бол ажилласан болсон. Бас энэ хүмүүсийг Ялгаа байхгүй сургууль цэцэрлэгийн хөрөнгө хангамж хөрөлдсөхгүй өрөө ээлжид орчсон үдшөөрөө улсын хөл өгөхтэй ухааны асуудал маш төвхтэй. Энэ болгоны шийдлийг гарцуулын бүгдийг гаргачихсан. Одоо сургууль цэцэрлэгийн хөрөнгө хангамж бол буцаад хэрийн стандартын дагуу 2 ээлжид явж байгаа. Тэгэхээр энэ ялангуяа залуус хороолын 38 дугаар хороонгийн хорон цэцэрлэгт гантуртаа уулзаад бас ярьж байгаа шийдвэрч бол өнгөрч байгаа удаан асуудал байна. Тэрний нэг нь бол энэ цэцэрлэгийн асуудал байна. Зохицуулын асуудал байгаа. Улаанбаатар хотын өдөртөж байгаа өдрөл бол бас энэ одоо үчир гүшүүний гаргасан одоо хөшөлтийг уламжилж бат одоо тийм зохицуулын асуудлыг бас шийдэх одоо боломж олгож байгааг хэлүүлээ бас анхаарч ажиллая гэсэн байгаа. За цэцэрлэг бол газар нуурган дээр энэ асуудлыг бид нар бас уламж үзээд бас анхаарья. Нөгөө сонгуулийн хөшөлтч бас би амлаж болохгүй. Амлаж болохгүй гэж байгаа нь хийхгүй гэсэн үг биш. Бид нар өнгөрсөн 4 жилийн хугацаанд 6 их хурлын гишүүн, 4 өчлөг гишүүн маш тодорхой ярьлаа. 350 орчим төлөв төрийн хөрөнгө оруулалт хийгдсэн. Маш олон одоо сургууль төрөл бүтээн байгуулалтын ажлууд хийгдсэн. За дээрэс нь орон сууцны хөтөлбөрүүд одоо бас эрэх 4 жил Монгол Ардын намын мөрөөдөл хөтөлбөр суудсан байгаа. Залуус цэгийг одоо дэмжих ажилтаа орлоготой эрүүл мэндийн нийгмийн даатгалд төлсөн байвал шууд 4-6-ийн хүртээгээр ямар нэгэн одоо босго байхгүйгээр тэр баталгаагийн үндсэндээ зээлийн одоо зээл хамруулж зүрх засгаас дэмжих ийм одоо бодлогууд асууж өгсөн байгаа. Нийгмийн дундаж давхаргыг дэмжих хэмжээнд Монгол Ардын намын мөрөөдөл хөтөлбөр тодорхой бас зөвлөлт зарлууд оруулсан байгаа. За би тэгээд энэ тодорхойж байгаа асуудлын талаар иргэдийн сандыг сонсё. Энд бас би удаан ярьж зогсоод явах уу? Та бүхний санд асуултанд хариулахад одоо бэлэн байна. Эдийн засгийн чиглэлээр, макро эдийн засгийн чиглэлээр, дөрөг орон нутгийн тодорхойж байгаа асуудлын чиглэлээр, Улаанбаатар хотын ухааны асуудлын чиглэлээр бусад одоо сонирхсан асуултанд хариулъя. Баярлалаа. За та тэнд микрофон аваачаад байна. Манайхан ерөөсөө нааша босч явах хэрэггүй. Энд чи одоо нөгөө эрүүл ахын дэглэмүүд байгаа. Хамаагүй нэг талаар шавж ойртож болохгүй. За асуулт асуух хүмүүс нь сайн гараа үргэ. За энд нэг ах байна. Тэр аавд байна. За 4, 5, 6 чуул байна. За микрофон аваачаад байна. За бид нарт бас цаг хугацаа давчих байгаа учраас 1-2 минутын багтаага товчхон тодорхой асуулт авчийн. Яа. Аа хүмүүс. Кинарын юм бид бүгд. Би авахтайгаа уулдаг уу гэж бодчих юм байна. Үсэн зам байх юм. Үсэн зам уу гэж хэлж байсан. Үсэн зам хүчтэй мустафа. Та ямар энэ үгүй зэрэгтэй уусан юм. Энэ байг шууд зэрэгтэй. Аа. Аа. Аа.
За тэр арт оо ингээд тодорхой тодорхой сайхан самбуудаа төвчөнд төвчөнд хэлээ явж байгаа. Би бүгд эхлээд чигтэй төгөл бийтий. Бид наад хүмүүс шиг гарчаад хар тань төгөл бүгд оддын монгол монгол хүмүүсийн гадаад гундааш. За лайв та хамтаага. Үзэгчдэд баярлалаа. Бид Сөнгөн Найрхан дүүргийн 38 дугаар хороноос та бүхэндээ Улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрогт нэр дэвшигчдийн иргэдэд сонгогчтой байж байгаа олзлыг шууд амжилт үзүүлж байна. За сайн байна уу? За өнгөрсөн хугацаанд танаа тойргоо сонгогдож Улсын хурлд төрийн жишээгээр сонгогдоод ажилласан Нэмсрийн Учрал гэдэг нэр дэвшигч өөр нь хэр хангалттай ажилласан бэ? Хууль батлах ажилдаа хариуцлагатай хандаж чадсан уу? Та хувьдаа бас ямар бодолтой явдаг хүм бэ? За залуу хүний хувьд яг одоо тэгээд нилээд юм хийснэ өөрөө сайн зөндөө ярьж байгаа тий. Тэр өөрөө хийснээ л ярьж байгаа ш тэр хүн чинь тий. Тэгээ одоо эгч нь бол одоо энэ Монгол ардын намыг л одоо дахиж гарч хийсэн асуулт хийгээгүйсэн ажиллаа тийм ээ үзүүлж хийцгаагаа дахиж нэмж хийгээд эгэсэл гэж хүсч явдгийн тий. Урд уртлын засгийн газрынхан бол одоо тогоо шанагаар ярих юм бол одоо айлын тогоо дүүрэн тогоотой байсан юм ингээд бүгдээ тусаад уран харалаа хийсэн шүү дээ. Да тэгээ энэ Монгол ардын нам гарснараа бол тэр тогоо бол одоо уу шаар дүүргээд тулхан дээр дэж харалаа тавьсан шүү дээ тий. Тийм учраас одоо энийг л одоо тэр уушиг бүр хальж цалигтлал их байлгасаа гэж өгсөн ч дээ гэж тий. За баярлалаа тань. За өнөөдрийн энэ нэр дэвшигчдийн иргэн сонгогчтой уулзалт хийж байгаа энэ газар бол залуусын хороол гэдэг байгаа. Уучлаарай би энэ цочхо. За танилцсан дөө. Хин бэлээ? А намайг Нарахуу хөвгтэй уулзалт гэдэг. Уучлаарай. За нэр дэвшигчдгийг ээжлэх нэр дээ. Харин амдаа юм. За энэ чинь сонголоо өгнө үү дээ? Өгнө. Хэд гिचлдэ хэд дэхүүдэгаа өгч байгаа. Ой анхны удаа. Анхны удаа. За анхны удаагийн сонгуул бол маш их хариуцлагатай байх хэрэгтэй баха. Сонголтондөө ер нь яаж анхаарах вэ? Ямар шинэ байдлаар саналаа өгнө гэсэн одоо бодолтой байгаа вэ? Ер нь бол тэгээд багасаа л ер нь энд одоо ер нь хүмүүс одоо залуучууд ер нь нийгэмд амир ойрхон байдаг болсон шүү дээ одоо үед. Сошиал юм юм гээд ер нь бол тэгээд ер нь бол их судалгаа хийдэг л дээ. Судалгаа хийж байгаад ер нь тэгээд өөрийнхөө зүв гэж бодсон тоо л өгнө гэж бодож байгаа. Аха. Залуучуудаа хандаад бас юу гэж уриалах вэ? Залуучууд бид нар нийгмийн оролцоо өндөр байж ч л энэ нийгмийн хөгжлийн талаар цааш ярих хэрэгтэй байх тийм ээ. Залуучуудыг уриална гэвэл сонголтоо зөв өгөх хийгэрэл гэж хэлдэг. Тэгжээч бидний ирээдүй одоо ингэ гоё болох тийм л. За баярлалаа мэн. За. Сайн байцгаана уу? Сайн байна уу? За танилцсан хэм билээ? Арын зэ. Манай эц би сонгол өгөх болох. Аа зүг зүг зүг. Тэг ямар мундаг юм бэ? За сайн байна уу гэж. За. Аа өнгөрсөн хугацаанд танаа тойргоо сонгогдсон гişүн. Нэмсрэн уучрал гэж юм байна. За ер нь хэр хариуцлагатай ажилласан бэ? Та бүхнийг төлөөлж хууль тогтоох байгууллагад хангалттай сайн ажиллаж чадвуу? Та хувьдаа бас ямар бодолтой юм бэ? Чадсан гэж бодож байгаа шүү дээ. Өөр юм ийгэл байгаа учрал гэж боддод байгаа юм. Та бүхний өмнө толгорч байгаа ямар ямар асуудлыг өөр шийдсэн байх вэ? Шийдэж л байгаа ахан гэж бодож байгаа шүү дээ. Эхч нь өөрөө нөгөө байр дүрэлт болохоор сайн мэдгүй мөө. Тэгээд энэ ус мус нь жоохон муу. Шинэ байр мөртлөө ус нь уух аргагүй байхгүй. Манайх бол дандаа байдаг. Тэгээд үсэнд яах дараа тийм байт шинэ байр мөртлөө шууд зөв ерөөс уух аргагүй байхгүй. Усны асуудал байна. Тийм ус бол тийм л гэж бид нар усыг нуудаггүй. Би одоо түрээслэх жил гар болж байгаа. Манайх 2 жилийн гэрээ игээл тэг. Хаа сая тэр тэтгүүрийн асуудлыг хэр анхаарва? Тэтгүүрийн асуудал гэдэг нь яах вэ? Тэтгүүр бол асуулт хэцүүл биш үү? Манай хүн групптэй би бол нэг ганцаар ажиллаж байгаа. Байр түрээслэж байгаа. 3 4 өвдөлт 3 өвдөлттэй би тэгээд
байран дарах гад юм хөөлтөд би зөндөө өргөлдөгсөн өхөн бас хүн зөв хүндээ бас олж өргөсөхгүй би 3 удаа энэ орон сууцны корпорацид өргөлдөгсөн би нөхрийнхөө групптэйгээ тэгээд сая хүртэл сүултээ өөрөө юугаар бас өгсөн тэгээд ерөөсөө тийм юм байдгүй бас хүнээ олж ерөөсөө өгөхгүй би бол готод ороод орол 2000 онд гарч ирээд одоо болтой ажилдаа би нийт байрны түрээслэх одоо болтой эцэндээ олж яг юм өгөхгүй одоо энэ асуудал анхаарах хэрэгтэй байна анхаарах хэрэгтэй тэгээд эн чинь хүнээ олж ирдэг өгөхгүй сая төр хүмүүст өгсөн гэсэн тэгээд тэр хүмүүс мөнгөө өгөхгүй одоо тэр айлуудаа гаргаж байгаа гэж байгаа юм тэгээ яг бистэн хүмүүст бол олж өгөхгүй гэж би бодчих би бол олон жил энд орж ирээд түрээсэл байрлаар одоо болтол түрээслэл би байж за ойлголоо өгч баярлалаа За. Үргэлжлүүлээд бас хэрэгдийнхаа яриаг та бүхэндээ хүргье. Тэгэхээр нэр дэвшигчд бол мэдээж өнгөрсөн цаг хугацаанд юу хийж хэрэгжүүлсэн бэ гэдэг талаар маш тодорхой мэдээлэл өгсөн байгаа. Сайн байна уу та? За. За, хэвч хоёр хэвч очноо тэгвэл сайн байна уу? За, та бүхнийг төлөөлж өнгөрсөн хугацаанд улсын хөрөнд ажилласан хэм усрын уулзрал гэж гүшүүн. Ер нь хэр хангалттай сайн ажил ба та бүхний өмнөөс хөлт цаг байгуулгад үүргээ гүйцэтгэж чадсан уу? Ямар хөдөлсөн ажил байсан? Бид сайн мэдгүй байгаа би төр орчин сууж байгаа тий. За, ойлголоо. Энэ бүхэн та нар өнөө өдөрт нэг хариулт өгөө. За нэр дэвшигч одоо жишээлбэл танад хоригоос өнгөрсөн хугацаанд сонгогдсон улсын хурлын гишүүн нэм усрын уучрал ер нь хэр хангалттай сайн ажилласан бэ? Та хувьдаа юу гэж дүгнэж байгаа вэ? За одоо яг нарийн шиг сайн мэдхгүй юм аа. За одоо ер нь мөрийн хөтөлбөр хангалттай тарагдаж байна уу? Тарагдаж байна. За ер нь сонгуулаад бид нэр бол та сандлалаа. Маш сайн өгч иргэний үүргээ гүйцэтгэх ёстой ах тийм ээ. Тэгэхээр нийт одоо иргэдтэй сонгогчтой андаа та юу гэж уриалах вэ? Сонгуулаа тэгэл насанд хүрсэн бүх хүмүүс сайн идэвхтэй оролцож өөрөө л гэж уриалмаараа. Аа баярлалаа сайн сайхан нэгсэн. За. За. Сайн байна уу өгчөө? Сайн байна уу? За сайхан цанчж байна уу? Сайхан цанчж байна. Сайхан. За нэр дэвшигчийн ха сэтгүүлийг барьчихсан сууж байна уу? За ерөнхийдөө одоо энэ сэтгүүл дээр байгаа хүн улсын хурлын гишүүн нэм асрын уучрал өнгөрсөн хугацаанд танаа тойргоо сонгогдоод хэр хангалттай ажилласан бэ? Та хувьдаа юу гэдэг өгнөхээр байна? А би бол хангалттай ажилласан гэж дүгнэнэ. За ард түмнийхээ талаар их ажил хийсэн. Одоо их боловсралтай залуу хүн цаашид шиг зөндөө их юм хийх байх гэж бодож найдаж итгэж байгаа. Сайн хувийн төлхүүрийн тухай хуулийн төсөл санаачлаад эрх парламентаар анхны хилцүүлгийг нь хийх гэж байгаа гэж мэдээлэл өглөө. Энэ ер нь хэр зөв хууль вэ? Үнэхээр батлагдах ёстой хууль мөн үү? Та юу гэж бодож байна? А энийг бол их зөв хууль гэж бодож байна. Бид нар одоо ингээд насаараа улсад ажиллаад одоо хамгийн бага төлхүүрийн доод хэмжээг авч байгаа. Тийм болохоор одоо бидний ирээдүй хойч үе а тэр энэ төлхүүрийн энэ юу нь батлагдах юм бол одоо улсаас тогтоогдсон төлхүүр дээрээ энэ өрнөлөөсөн мөнгөө нэмж авна гэж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо бидний авч байгаа самаагүй дээгүүр амьдралдаа хөрөлцөхгүй систем төлхүүр авах юм байна гэж ойлгож байна. Одоо энэ төлхүүрийн тогтолцоолаас үнэхээр амьдралд хөрөлцөхгүй хүндхэн л байгаа ах гэж олон ярих юм а. Таних ямар байдг юм бол хөрөлцөхгүй байна. Тий, хэрвээс одоо төлхүүрийн доод хэмжээ бол арай л дэндүү бага байна. Тий, доод хэмжээг нэг 500 болгочдөг болоод бас л арай л өөр байх бах гэж бодож байна. Тий, одоо бол 90-с хүрэхгүй байгаа шүү дээ. За нэр дэвшигчтэй хандаад юу гэж хэлэх вэ? Аа, нэр дэвшигчтэй хандаад одоо дараагийн 4 жилдээ энэ эрч хүчээрээ сайн ажиллараа, энээсээ илүү их эрч хүчтэй ажиллараа гуруулаа болсон юм чинь эрч хүчтэй ажиллах байх гэж итгэж байна. За баярлалаа, тань сайн сайхан өгсөн. За баярлалаа. За тэгэхээр энэ үтчлэн байдлаар манай ахмадуудын зүгээс бол хувийн төлхүүрийн тухай хуулийг бол батлах батлуулах ёстой хууль гэж үзэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол
улсын хурлын гишүүн уучрал за улсын хурлын гишүүн наран туяа болоод одоо бусад гишүүдтэй хамтраад энэ хувийн тэтгэврийн тухай хуулийг боловсруулахын тулд 3 сар гаруй хугацаанд ажилласан. За ингээд улсын хурлын дараагаас өргөн барьчихсан эрх парламентаар эхний ээлжинд хэлцэгдэх бэлэн болчихсон хууль байгаамаа. Өнөөдөр яг судалгаагаар аваад үзэх юм бол нийт тэтгэвэр авагчдын 80-аас доош хувь нь 420 мянган төгрөгөөс доош төгрөгийн тэтгэвэр авч байна гинэ. Энэ бол одоо өнөөдрийн нэг дэндүү баг, дэндүү чамлалттай мөнгөл гэж одоо асуу. Ер нь дэндүү чамлалтай. Юмны үн өдрөөс өдөрт өсөд байгаа. Тэгэхэд тэтгэврийн одоо энэ хамгийн баг доод хэмжээ бол арай л дэндүү баг байна. Одоо ялангуяа энэ өвчний энэ короныг үед бол залуучууд одоо ихэнх нь бас хувийн байгууллага цогсчээд ажиллах болчиход байгаа. Тэгэхэд залуучууд бол одоо ээж аваахаа тэтгэврээр л амьдарч байна. Тэгэхэд тэтгэвэр бол хаач хүлцэхгүй байна. За тэгэхээр одоо хэдүүлээ энэ хуулийг хурдан батлаасаа батлуулаасаа л гэж залбирц ойлоо. Тэгээд энэ их хурлын гишүүд дээр амжилт хүсье. За баярлалаа тань. За манай 38 дугаар хорооны иргэд сонгогчдын тухайд бол ийм байр суурь илэрхийлж байна. Сайн байна уу гэж. Сайн байна уу. За ажил алдан тавлгүй. Тавлгаа би энэ сөөхөд ажилтیں۔ Өө за. Болоосихоос энэ. Тэгэд энэ манайх энд юу байр авсан юм уу? Тэгэд энэ байр аваад гээд энэ ч 13 оноос хойш энэ чинь 7-8 жил болчихлоо шүү дээ. Тэгээд одоо энэ дээврийн асуудлыг их гэдэг байхгүй. Энэ гурван маань одоо гараад тэрийг одоо янзлж өгөх бол өгөөсөө бичил болтой гэж. Уг нь бол одоо энэ хуйлдах тах дээд байгууллагад ажиллаж байгаа хүмүүс бол ахуй асуудлаасаа илүүтэй хууль батлах үндсэн үүрэг бол байдгийг. Гэхдээ манай эргэн сонгогчдын тухайд бол бас ийм ахуй асуудлууд маш их хэлгий. Энэ хүмүүс ч бас орхигдуулахгүй маа. Аль болох боломжоороо улсын төсөв, нийслэлийн төсөв те хоёрын өрнг оролтоор засч залруулах тал дээр анхаарч ажилтгийм юм шиг байгаа юм. За тэгээд манай 15 тавд амжилттай болохоор гоочдох байхгүй дээрээс. Тэгэл тэрийг л бас анхаарч ажиллаж байгаа. Хэдэн онд ажилтнанд орлоо? 63 онд ажилтнанд орсон. Уран залуу байрвэ шүү дээ. Залуу байт. Тэгсэн ирнэл ерөөсөө ажилт. Тэрнээс бол манай хин гишүүд бас ажиллаж байгаа л гэж боддог. Өнгөрсөн удаад ч одоо танаа тойргоос бол урчрал гишүүн сонгогдсон байгаа ах тийм. Яг танаа хорооноос. Тий. Тэг манай хорооч одоо тасраад 38 болж байгаа шүү дээ. 18-аасаа тасраад. Тэг 38 дуу ороо одоо юм хийх байлгүй л гэж л урдчихлээ. За баярлаа. Ажил амжилт хүсье. За ажил амжилт. За. За анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр улсын хурлын гишүүн Улсын хурлын сонгуулийн 28 дугаар төрөхт нэр дэвшигч Нимсрын урчрал Сүмья газар Ануу нэр дэвшигч Ануужин нар Сонгоны хайрхан дөргийн 38 дугаар хорооны иргэдтэй яг одоо залуус хоролд уулзч байна. Тэгээд өнгөрсөн хугацаанд хэрэгжүүлсэн ажлаа тайлгнахаас гадна иргэчлүүдэд хийх ажлынхаа төлөвлөгөөг танилцууллаа. За иргэд сонгогчдын тухайд сонгуультай итгэвчтэй оролцож саналаа өгнө гэдгээ хэлж байна. Хамгийн гол нь одоо ахмадуудын зүгээс бол хамгийн хүлээлттэй байгаа асуудал бол хувийн тэтгэврийн тухай хуулийн төслийг яаралтай батлуулах хэрэгтэй юм аа гэдэг байр суурийг илэрхийлж байна. За ингээд бид 38 дугаар хорооны иргэд сонгогчтой хийж байгаа уулзалтыг энэ түрээд өндөрлүүлж байна. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бүгдтэй байгаач ойлгож байна. Эдийн засгийн нөхцөлөөр нөхөргүй байгаа гац хөдөлмөрийн өртөх боломж олгоход маань Монгол Улсын Хурлын сонгуулийн 28 дугаар дорог Сонгон хайрхан дүрэгтэн Монголар ди намаас нэр дэвшигч Улсын Хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Нимсрын уучрал Сонгон хайрхан жууда хүчээ нэгтгий багаар нь дэмжий